Сайн мэцэн хүн үзэгчтэй Монгол Улсын Орон нийтийн телевиз хуулийн засаглал ярилцлагын нэвтрүүлгээ эхлүүлж байна. Тэгэхээр ярилцлагын нэвтрүүлэгт энэ удаад Улсын хурлын гишүүн Сүхбаатарыг урьлаа. Тэгэхээр Улсын хурлын намрын чуулганаар Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нийцүүлэн засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүн удирдлагын тухай хуулийн сэтгэлийг одоо шинжилэн найруулж баталсан. Энэ бол одоо бага үндсэн хууль гэдэг тийм. Тэгэхээр орон нутагт эрх мэдлийг өгөх илүү одоо боломжуудыг энэ хууль иргэцэн хувьд л гаргалгаа гэж үзэж байгаа 14 жилийн дараа анхудаа энэ хуульд нэлээд томхон өөрчлөлт орлоо. Эндээс хойлоо ярьцлага эхлэх үү? Хот тосгоны хөгжлийн асуудлыг бид нар олон жил бас эмцөлийн үрэнд шийдэгдээгүй асуудлыг шийдсэн. Тэгээд цаашлаад эн чинь цаашаага нэгжийн хууль бусад одоо маш олон зуун хуулиудаар энэ амжилт хэвчтэй. Тэгээд энийхээ хамгийн гол одоо баг үндсэн хууль гэж ярьж байгаа. Энэ чинь их олон шатлалт төвшин байгаа. Одоо бидний энэ гол үндсэн хууль гэдэг бол хамгийн дээд одоо хууль нь ингээд байж байгаа юм. А тэрний доод талд нь яг органик одоо энэ төвшнийхэн баг үндсэн хууль нь бол нэгжийн засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай бол энэ хууль маань сая намрын чуулга маань хоёр их хурлаар дамжаад ингээд баталчлаа. Тогтох сүрэн нарын одоо гишүүд санаачилсан. Бямцогт тогтох сүрэн гээд ингээд мөнх өргөл гээд олон гишүүд биэлдэ. Тэгээ энэ дээр би одоо улсын хурлын даргаын захирамжаар одоо бид нар чинь 6 сарын 30 тангараг өргөл 7 сарын 3-нд одоо хамгийн анхны их хурлын ажлын хэсэг баг. Надаар одоо ахлуулаад ингээд ажилласан. Тэгээ бид нар мэргэжлийн хүмүүсийн одоо судалгаа оролцоо үндсэн хуулийн хилцүүлгийн үеийн дараа нь ус эрдэмтэн судлаачдын хийсэн тэр одоо бүтээл ном зохиол эднэр дээр ингээ үндслэх ажлын хэсгээ өргөтгсөн бүрэлдэхүүнтэйгээр ажиллаа. За манай ажлын хэсгийн онцлог бол бас байлаа. Төвлөрийн сааруулна гэхээр ерөөсө орон нутгаар бүх юмаа шилжүүлэл болчих гээд байгаа биш. Нэг талдаа би төвлөрийг сааруулна гэж одоо гол бодлого явуулахдаа нөгөө талдаа бас төвлөрийг нэмэгдүүлэх зарим хэсэгтэр шаардлага үүсэж байгаа. Тухайлх юм бол бид нэр энэ удаагийн хуулиараа засаг дарга нарын ерөнхий сайдын гэдэг юм уу тийм ээ дээчнээс дараа ерөнхий сайдын өмнөхөөсөө бол юу нэмэгдүүлсэн гэхээр хариуцлага тооцох боломжийг нэмэгдүүлсэн. Хариуцлага тооцоход одоо надад зөвхөн хурлаар дамждаг ганцхан байдаг. Гэтэ хурлаасаа гадна ер нь хувь тогтоомжийг удаа дараа зөрчөөд ноцтой зөрчил гаргасан бол дээчнээс дараа ерөнхий сайд тэр засаг даргад хариуцлага тооцох тухай асуудлыг тавьдаг. Огцруулдаг юм боломжгүй болгочих. Өмнө нь бол одоо иргэдийн хуулиас гаргаж ирсэн хурал бол тавиад тэгээ хурал нь одоо дэмжихгүй ч юм уу асуудлаа тавихгүй болвол ингээд шийдэж чадахгүй. Тэгээ бид нар чинь энэ засаг дарга нар чинь бол нэг талдаа засгийн газрын төлөөлөгч нөгөө талдаа орон нутгийн гүйцэтгэгч. Монголд бол нэг ийм одоо нэг этгээд хоёр талын нөгөө давхар захирагдах гэж байдаг юм. Тэгээд хоёр давхар захирагддаг. Тэгэхээр манайх босоо хөвтлэн хөвтөө энэ шугамын огтлцэл дээр нутгийн удирдлага хэрэгждэг. Гэтэ бид нэр энэ цааштай хуулийн биелтийг сайжруулах хяналтын хариуцлагыг дээшлүүлэх хүрээнд бол энэ хөвтөө удирдлагаас гадна босоо удирдлагын шугам удирдлагыг жоохон бэхжүүлэх гэдэг энэ юм ийм. А нөгөө талд нь таны сайн хэлдэг асуудал байна. Санхүү эдийн засгийн асуудал дээр бид нэр анхаарсан. Тухайлх юм бол бид нэр одоо маш зөргөттэй том шийдэл хийсэн. Би одоо энэ дээр бас одоо араасан санаа тавьж бас ажиллаж байгаа. Юу юм гэхээр одоо энэ хууль 22 оны 1 сарын 1-ээс хэрэгжнэ. Тэгэхээр энэ хуулийн дээр төсвийн одоо хамгийн том шинжилгээ эхлэх гэж байна. Нийцүүлж 300 гаруй хууль нэмэгдүүлж өөрчлөлт орно. Тэгэхээр би одоо хамгийн чухал хуулиуд нь бол одоо юу болж байгаа юм гэхээр энэ хуулийн дагуу төсвийн төслийг боловсруулж бид нэр ойрын 2-3 жилийн хугацаанд шинэ зөв төсөв хиймээр үү. Тухайлх юм бол одоо яаж вэ? Төсвийг сайжрах ёстой. Тий, сум дүүргийн төсөвдөр бид нэг жишээлбэл юу шилжүүлсэн? Хүн амын орлогын албан татврыг. Тэгээ үйл хөдлөнгөө татвар газрын төлбөр 100%. Тэгэхээр одоо энэ орон нутгийн төсвийн одоо орлогын чинь татвар дээр орлого байгаа хамгийн том орлого нь юу юм гэхээр хүн амын орлогын албан татвар 70% нь дунджлаа. Тэгээ 20% нь бол үйл хөдлөнгөө татвар, 10% нэг байгалийн байлиг ашигласны татвар нь бусад одоо хурамч гэдэг нь байна. Гэтэл нөгөө хүн амын орлогын албан татвар гэдэг аймгийн нийслэлийн гол төсөв бүрдүүлж тэр орлогыг сум дүүрэг рүү шилжүүлсэн. Харин тэгээд аймгийн нийслэлийн төсвийн одоо татврын орлогын дээр аж ахуйн нэгжийн орлогын албан татврыг 100% улсын төсөв татдаг байсныг 40% нь аймгийн нийслэл рүү шилжүүлчихэж байгаа. За ингээд ирэхээр нөгөө одоо сангийн яамны анхаарах юм уу засгийн газар анхаарах юм байгаа. Бид нэр энэ хуулийг хэрэгжүүлэх тогтоол гаргаж засгийн газарт үүрэг өгсөн байгаа. Хугацаатай үүрэг өгсөн байгаа. Тэгээ энийг ер нь засгийн газрын манлайлал оролцоо байна аюуч хол. Тэгээ энэ дээр юу юм бэ гэхээр зэрэг энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татвар цуглуулахад тэнд одоо нөгөө аймгийн нийслэлтэй байгаа улсын төсөв хэрэг зааглах асуудал байна. Хин хана одоо татвараа төлөхийг гэхдээ эсвэл төлцснээгөө дээшээ төлчөө тэрнийг нь одоо яаж хуваарлах юм ч гэдэг юм. Энийг болгоныг бол тэр цаад засгийн газар тохируулах хэрэгтэй. Тэгээд ер нь бол манай энэ бидний энэ юм дээр ягаад энэ хүн амын орлогын албан татвар хамгийн чухал татвар одоо татвар
тогтвортой байдаг багц суурийг сум дүүрэг шилж үүсгэв. Ер нь сум дүүрэг гэдэг бол яг иргэдэд үйлчлэгээ үзүүлдэг гол нэгч гэж үзсэн. Энэ хуулийн аймс. Тэгээ эндээ аймаг нийслэл гэдэг бол харин одоо аймаг гэдэг бол сумдыг одоо нэгтгэн зохицуулдаг ийм нэгж. Аа нийслэл гэдэг бол дүүргүүд. А тэгээ сум дүүрэгд ингэ шилжээд ирэхээр манай энэ орон нутгийн энэ төсвийн одоо юмд оролцдог татврынх нь оролцоо аюу сул. Тэгэхээр ер нь бид эдийн засгийн яриаддаг. Гэтэл нэгэнт орон нутгийн төсвийн татврын нөгөө дээрээс одоо сангийн аамаас том тогооноос хуваарлцдаг болохоор орон нутг бол иргэдэд тийм ажил орлоготой татвар авах хэмжээний байлгыг тэр дэд үтсийн хөгжүүлэлт гэдэг ирэмэлцэл багц ямар сонирхол тий. Тэгэхээр одоо тэр ирэмэлцэл бий болно гэж байна. Тий одоо ингээд тоо статистик гаргах гэсэн ингээд манай улсын төсвийн орлогын чинь дунджаар штэ хэдэн жилийн сүүлийн хэдэн жилүүдийн дунджаар гэхэд 16% нь л орон нутгийн төсвийн татврын орлого. Улсын нэгдсэн төсвүүдээр ярьсан. А тэгээд орон нутгийн төсвийн одоо тэр өөрсдөө бүрдүүлж байгаа юм баг. Авж байгаа татаас үүрэх. Одоо орон нутгийн төсвөд эзэлж байгаа татврын орлого нь шүү дээ. Орон нутгийн татврын өөрийнх нь цуглуулдаг орлого нь 40 орчим. Тэгээд дээрээс ингээд 60 хүртэл хөвд нь ингээд татаас шилжүүлэх юм л гээд. Тэгэхэр чин одоо бид нар яасан гэхээр сая хөгжлийн шал өөр энэ одоо доош нь татахгүй шалтгаан болцоод байгаа. Тийм. Тэгэхээр бид нар одоо жишээлбэл энэ хуулийг дагалдаа гарсан хуулийн дотор юу ийсэн гэхээр хот тосгоны татврын алба, татврын ажилтнуудыг хүртэл цааш гэсэн. Тэгээд хот тосгоны одоо энэ татврын асуудал дээр ч гэсэн бидний шийдвэр авсан. Тэгээ энэ юу юм гэхээр зэрэг одоо ямар асуудал болж байгаа нүгээр нэгэн төв хамын орлогын албан татвар, үл хөдлөнгөө татвар, газрын төлбөр сум дээр ород ирэх чинь үл хөдлөнгө гэж бизнестэй холбоотой, газар гэж бизнестэй холбоотой, хүн амын орлогын дотор бизнес. Тэгэхээр эднийгээ цуглуулах сонирхол бизнесийн итвчлийг бас хэрэгээ сонирхол. Бизнес итвчээд ирэхээр сум дүүрэгч одоо нэлийн орлоготой болох нь шүү дээ. Манай зарим сангийн аймгийн мэрэгчлэнүүд гэсэн санаа зовсон юм байдгийг. Зарим аймаг сумд чих одоо мөнгө чихтэйхэн сум дүүргүүд юм уу илүү мөнгөтэй болно. Ер нь бид хуваарлтын ийм бодлого байгаа. Тухайлах юм бол татаасаар одоо саяны энэ хүн амын орлогын албан дотор үл хөдлөнгө газрын төлбөр ингээ 100 мөнгө өгчхөөр яаж яах вэ? Тэр төлөв нэгэн зүйл шилжүүлгүүдийг бид нар багсгаж чинь. Дээрээс угаасаа хуваарлахаас илүүтэй тэрийг ингээд зарим газар нь шилжүүлэг өгөхө зогсоод чинь зарим шилжүүлэг ирс багсаж. Ингээ ирэхээр тэр одоо тэр сум дүүргийн татврын албад тэр бизнесийн орчныг өтөвчүүлэх, татвар хураалт сайжрах, тэгээд тэр эргээд үзүүлэх, тэндээс сураж байгаа учраас тэндээ үзүүлж байгаа үйлчилгээ эргээд боловсруулахны бодлогоо зөвлөж авах тийм ээ. Энэ бол маш том зөрөгтэй одоо энэ хуулиар маш том зөрөгтэй алхмыг бол хийчихсэн. Одоо харин энийг одоо би түрүүн хэлжээ санаа зовж байгаа юм бол засгийн газар сангийн ам энэ хуулийг сүрж зогсохгүй дагаж биелүүлэх бидний үүрэг өгсөн байна. Энийн учрыг олж хүжрийн тунгаах хэрэгтэй. Тэгээ ингээ явах юм бол одоо манай сум дүүргүүд аймаг нийслэлүүд бол үнэхээр одоо татварын бааз орон нутгийн төсвийн ордоо оролцоо ингээд явчихна. Ер нь манай улсын төсөв бол зөвхөн зарлагад суурилсан зардал руу зардлыг санхүүжүүлэх гэж хэглэсэн байдаг. Тэгвэл орлого болох ирмэлцлийг энэ хууль бол орон нутгуудад бол өгсөн байгаа. Тэгээ энэ бол бас тусдаа их том сэдв бид төрүүлжээ. Ер нь бол манай улсын төсөв бид төрүүлж ин тээ эзэлж байгаа одоо орон нутгийн татварын одоо орлого гэхэд 16% байхаар чинь манай эдийн засгийн дараагийн ярих юмнуудын асуудал бол бүх хэмийг дээрээс хуваарлдаг зөвхөн сангийн ам төрийн ордог энэ сангийн амны байшин хоёр тойржил бүх одоо амьдрал эргэлддэг юм шиг. Гэтэл энэ Монгол улс чинь өргөн уудам онцлог одоо газар нутгтай. Тэгэхээр энэ болгон дээрээ бид нэр бүсчилсэн эдийн засгийн бодлого эдийн засгийн хөгжлийг төвөгтөх асуудлууд төр энэ нэгжийн хөвлөж ийнийг дэмжиж өгөх ёстой. Тэнд энд байгаа бид хэд яаж одоо тэр баян онгорын бага цагаан гэдэг юм уу дурмтын даш балбар одоо баян үлгийн толб сум увсын бүх мөрөнгөө асуудлыг ховдын дарвийн асуудлыг мэдж хийдэд байгаа юм. Одоо манай энэ тогтолцоон дээр ч ямар асуудал байсан гэхээр сургууль цэцэрлэг сумын эмнэлгийн барилгыг аймгийн нийслэлийн өмчтөнд нөгцсөн. Тэгээд тэрнийхэн төсвийн зардал нь болохоор сангийн ам, боловсролын ам гэдэг юм уу одоо саяны сургууль цэцэрлэгт эрүүл мэндийн ам гэдэг юм уу за өмцөндөө сангийн ам эдгээр тэнд нь хийж идэг. Өдөрлөгийн асуудал нь ихэр зэрэг төв орон нутг хоёр аймаг тэр яам хоёр нь тэндээ ингэж хийдэг. Ингээд тэнд байгаа сургууль цэцэрлэгийн хэд өмч нь өөр өвний мэдл. Ашиг зардал нь өөр газар, өдөрлөг нь өөр. Тэгээ ингээд ирэхэр чинь тэнд яаж одоо юм орон нутгийн ажил амьдралын онцлог тэр иргэдийн хүсэл одоо зоригийг тусгах юм бэ. Тэгэхээр энэ асуудлууд жишээлбэл шийдэгдсэн. Тэгээд төрөө би тэр чиг үүрэг дээр ирэхэд чиг үүрэг гэдэг бол эрхлэх ажил байхгүй юу? Монголд ерөөсөө энэ хариуцлага алгаа гэдэг чинь цаа. Хин юу ажи одоо тий одоо та жишээлбэл энд ингээ байлагт одоо бид нэр хөтлж байгаа хүн. Гэтэл ингээд би бол одоо зочин оролцогч. Гэтэл манайд чи юу гэж нөхөр зэрэг ингээл хин энэ хөтлөгч үн зочин гэдэг шиг
орон нутгад яг тэр сумын асуудлыг, тэр багийн асуудлыг энд байгаа их хурлын гишүүн, тэнд байгаа сайд, энэ тэр бүр дээр байгаа тэр ерөнхийлөгч, ерөнхий сайд, тэнд байгаа багийн дарга, хурал, ерөөсөө бүгд хариуцд. Тэгээ бүгд хариуцна гэж эзэнгүүд чинь. Дундаа эзэнгүүд. Одоо Монголд 171 нийслэлийн хороод байна. 171 хороо байна. За 19 оны байдлаар 1639 баг байсан. Одоо ингээд энэ чинь аймагуд ингээ багаа бас тодорхой нөхцөлөөр нэмчихэд өгдөг. Тэгээ ингээ үзэхээр ерөөсөө 1800 гаруй, ер нь 1900 орчим төгцсөн баг хороод байгаа байхгүй юу? Тэгээ саяны энэ хөл жижиг биш үү? Одоо тий, ерөөсөө энэ тохол бол уучлаарай гэж байна. Би одоо нэгжийн удирдлагын энэ дээр ингээ харахад юу яд байхгүй юу? Ер нь манад 21 аймаг 330 сум, 330 сум ч хэрч жижигссэн юм шүү. Энэ орон нутг хөгжиж хөгжил баймлаад байгаа юм биш үү? Тэгээд энэ 9 дүүргийн энэ олон таны хэлдэг 1800 хороод гээд яаж энэ нэгжийг их тийм зөв болгож болох вэ? Дараа дараагийн хуйлууд. Тий, тэгэхээр энэ хуйлаар бол энэ сум баг хороо аймаг нийслэлийг одоо за нийслэлийг бол биш, аймаг сум дүүргийг ер нь баг хороо хэдэндийг бол өөрчлөх үндслэл журмыг бол энд заасан. Заасан. Тэгэхээр энэ ажлыг хэн хийх юм бэ гэхээр бид бол өмнөхөөс нэг гогцоо үндсэн үйлдэлээс нэг зовлон байсан. Тухайн шатны хурлын саналыг иргэдийн саналаас гадна давхар авдаг. Тэгэхээр тэр хурлын саналыг бид нар бол бас хасчихсан үндсэн үйлдэлд оруулсан өөрчлөлтөр. Гэхдээ одоо бол тухайн нэг иргэдийн хүсэл зөрөө илүү харгал. Одоо бас нэг төшмөдүүдийн харгалцахгүйгээр илүү шийдчихье гэж. Тэгтээ энэ өөрчлөлтийг хийхдээ бол аливаа юм нэгтгэж томруулах тохиолдолд бол тухайн нэгжд байгаа үзүүлж байгаа иргэдийн үйлчлэгийг дордуулахгүй байх зарчим баримтлан зааж өгöd. Тэгээ энэ аймаг сум дүүргийн одоо өөрчлөлтөө энийг засгийн газар санаачилна гэж зааж байгаа. Энэ тооцоо үндслээс ер нь өвийн үеийн засгийн газрууд дээр судалгаа тооцоо тодорхой хэмжээнд хийгдээд тэгээ тухайн одоо цаг үеийн байдал юм уу орон нутгийн эсэргүүцлээс хамаарад зөрөгтэй шийдвэр гаргаж чадаагүй. Тэгэхээр энэ хууль бол яг энэ хууль дээр тэр асуудал засгийн шинж хуварийн асуудлыг шинжлэх асуудлыг шууд шийдэхгүй ч гэсэн тэрний журмыг өмнөхийг бодвол бас одоо зөөлөж бодлогын хувьд бол маневрийг боломжийг засгийн газарт олгосон. Одоо харин дараачийн энэ одоо энийг энэ бодлогоо хэрэгжүүлэх засгийн газрууд энэ одоо хууль заасны дагуу өөрсдөө суд юм уу тооцоолоод хийхэд өмнөх одоо зохиомол саад тодхрууд бол багассан болсон. Тий, гэхдээ яагаад багассан гэж хэлж байгаа юм бэ? Алга болгож бас болохгүй. Тэр чинь бас тухайн орн нутгийн цөөнчөөс иргэдийн ашиг сонирхол түүхэн онцлог бас байгаа. Гэхдээ энэ бол нэгжийн хууль бол энийг дэмжиж өгсөн гэхээс биш, өмнөхөө бодвол одоо дордуулсан зүйл байна. Хоёул бол ярьж байгаа орон нутгийн ямар ч байсан удирдлагын чиг үүрэг бол тодорхой болгоод санхүүгийн эрх мэдлийг бол бас одоо ингээд өгж байна. Дээр нь хариуцлагын асуудлыг ярина гэхэд яасан ч хариуцлагын асуудлыг хэрхэн яаж нэгтгэх вэ? Мэдээж орон нутаг эрх мэдэл очиж байгаа дагаж хариуцлага очно. Тий, хариуцлага бол их том том хариуцлагууд орж байгаа. Ганцхан албан тушаалтнууд юм биш. Энэ удаагийн одоо хуулиар орж өгч байгаа бүр том юм бол энэ татан болох иргэдийн уралдуудыг татан болох асуудал. Сум дүүргийн одоо иргэдийн уралдыг татан болох асуудал. Тухайн сум дүүргийн иргэдийн нийтийн санал асуулгаар. Тийм, аймгийн нийслэлийн иргэдийн уралдыг. Яагаад дүүхээр сая энэ Баянзүрхтэй жишээ гарлаа шүү. 4 жилийн хурлаа байгуулсан гэдэг. Тэгээ хуралдаж чаддгүй, засаг дарга тавьчих чаддгүй. Тэгээ төсвийн асуудал нь хүндэрсэн, төсвөө батлахгүй. Тэгээ энэ үдээс ер нь бол энэ төв засгийн газрын нэгдмэл улсын ер нь энэ захиргаатай. Хэдийгээр нутгийн өрөөдөд байгуулагдчихсан. Ерөөсөө бас бусад орны жишгээр засгийн газрын одоо бас энэ дээр ер нь энэ удаагийн хуулийн дээр бид нэг тараа засгийн газрын үүрэг оролцоог хязгаарлсан мөртлөө нөгөө талаас нэмэгдүүлсэн. Бас энийг шууд хэлмээрүүд. Энэ дотор юу гэхээр одоо жишээлбэл одоо анх дуур хуралдаанаа зарлчаад 50 өдрийн дотор засаг дарга томилж чадахгүй бол тараана. Төсвөө хугацаанд заасанд нь баталж чадахгүй бол тараана. Хуралдаан зарлчаад 60 өдрийн дотор хуралдаж чадахгүй бол тараана. Тэгээ гурван үндслээр тэгээ хэн тарах юм бэ? Аймаг нийслэлийн дарга энэ хурлууд нь хуралдахгүй ингээд гацаагаад авах юм бол засгийн газарт асуудал үүсдэг. Тэгээд хурал хүртлийн хариуцлага. За дээр нь дахиад хурлын төлөөлөгчөө тойргийн сонгогчдын саналаар эргүүлэн татдаг асуудал үүсдэг. За тэгээд гуравдугаарт нь ямар асуудал вэ? Бүх шатны засаг даргаийн дээд шатны засаг дарга дээр цахилгын шийтгэлийг дистралан хэрэглээд төрүүний биелс. Тухайн хурлын шийдвэрийг одоо биел хангалтгүй биелүүлсэ. Эсвэл одоо нөгөө муу биелүүлсэн байх юм бол тухайн хурлд үгүйсэн байх юм бол тэр одоо хацруулах асуудлыг явна. А төрөүний миний хэлдэг асуудал одоо энэ ерөнхийлөгч цэцэд одоо асуудал хандчихад байгаа нэг загалт болоод. Тэр нь юу юм гэхээр дээчтнээс дараа ерөнхий сайд хууль тогтоомжийг одоо удаа дараа ноцтой зөрчсөн үндслэлээр ингээ хацруулах шийдвэр гаргачих юм бол шууд гаргаж болохоор болцсон байна. Тэгэхээр эндийг бол одоо үндсүүлийн бус хэтэрхий одоо төвцөхийн оролцоо байна гэж.
Гэтэ тэр бол удаа дараа эсвэл ноцтой зурцсан байхгүй. Хэрвээ тэр нь үнцлэггүй захиргааны шүүхэд гэдэг юм уу хандлагатай барахгүй. Тэгэхээр энэ талаасаа ингээ үзэх юм бол хурлын, засаг даргын, төв засгийн газрын одоо үүрэг оролцоо. А нөгөө талаас бас хамгаалтын бид нар гэж үзсэн. Нутгийн өрөөдөлт байгууллагууд анх удаа хамгаалтын систем нь нутгийн өрөөдөлтийн төлөөллийн байгууллагыг сум болгоноос нэг хүн тэгээд аймаг нийслэлээс ингээд хоёр хүн гээд энэ одоо нутгийн өрөөдөлтийн төлөөллийн мэрэгжлийн холбоо шиг байгууллага байгуулаад тэр байгууллагын төв засгийн газартаа хэлэлцээ хийдэг. Шүүхэд тэр хурдуудаа аймагудаа гэдэг юм нийслэлээ хамгаалж эн чи их ашиг үндэсний хэмжээг асах сурхал гэж байхаас гадна тухайн аймагуудын асах сурхал гэж бас байна шүү дээ. Тэр асах сурхал хамгаалалт нь бол тэр шүүхэд нэхэмжил гаргах хэрэг болж байгаа. Бүрийн цоо шин одоо цогцолцолт орж байгаа. Тэгээд төсөв боловсруулахад бас эдгээр нэгдсэн журмаас саллаа. Одоо орон нутгийн төсөв гэдэг бол тэгээд сангийн аймаг нөгөө орхичдаг биш. Уу яагаад энийхээ энийг одоо ингээд тутуу санхүүжүүлч вэ? Яагаад ингэч вэ гэж заргалдах араас нь явах боломж хүртэл болгоч. Тэгэхээр энэ тийм байна. Өөрөөр хэлбэл одоо засгийн газрын оруулсан багцсан төсөөг их хурл ер нь танд одоо нэмхээ болцсон ш тэрнтэй адилхан орон нутгийнх бас тийм боломж байна гэж харуулж байна. Орон нутгийн юм дээр танах тохиолдол ямар асуудал байна вэ? Төв засгийн газар үзүүлэх дэмжлэгийнхээ өрөөнд магадгүй одоо ярилцгаа. А түүнээс биш яг төсөв орон нутгийн суур зарлалууд орон нутгийн чиг үүргийг хэрэгжүүлэх шаардлагатай зардлууд заавал суух ш. Харин төрөөс гүйцэтгүүлэх шилжүүлэн гүйцэтгүүлэх чиг үүрэг гэж байгаа ч гэсэн тэр жишээлэл одоо эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ, сургуулийн өмнөх боловсрол тийм ээ, байгаль орчныг хамгаалах гэдэг юм уу, ингээд сайдуд чи ингээд чиг үүргээ тэр орнот руу шилжүүл. Тэр хоосон шилжихгүй шүү дээ. Тэр чиг үүрэг шилжиж байгаа бол тэн дээр нь гарцаагүй мөнгө тавьж өгөхөр энэ хуулиуд ингээд заацсан байж байгаа. Тэгээ ингээд яг энэ хуулийг чи нөгөө та бид нар чи энэ тэндээс ярьж байгаа энэ хуулиуд маш цогцлол шийдтэй учраас зүгээр цугас хэдхэн зүйлийг л одоо хэдэн Тэгэлээ. Цаг бас тавч байна. Баярлалаа. Тэгээ битэр бол ямар ч усан орон нутгийн эрх мэдлийг хэрхэн өргөдөх үү? Тэ нэг чиг үүргэн дэр нь ямар шинхэн байдлаар хуульд суув, санхүүгийн эрх мэдлийг өгснөөр бид нэр эргээд хариуцлагыг бас яаж одоо тооцоо гэд багхан хэсгсэн. Өнөөдөр олон нийтийн хувьд бол хүлээлттэй байгаа юм сэдвээр ярьлаа. Энэ хууль бол 2022 оны 1-р сараас хэрэгжиж эхлэн. А тэгвэл хуулийг хэрэгжүүлэх наан бол 300 гаруй хуульд бол нэмэлт өөрчлөлт орж илүү энэ хууль амь бэхжих юм байна гэж бол ойлгосон тийм үү? Ер нь хуулийг бол бид нар ч нэг гарч чаар одоо ингээм юм өөрчлөгч гэж биш шүүхээ хууль ч гэсэн тэр нэгжийн хуулиуд гараанаас гарч байна. Энийг хэрэгжүүлэх нүсэр нүр их ажил улсын их хурл засгийн газар усад байгууллагуудад бас ногнодож байна. Тэгээд бид нар ч гэсэн одоо энэ тогтоолынхоо улсын хурлын тогтоолоор өгсөн үүргийн хэрэгжилтийг бас одоо хангахыг бол бас засгийн газар шаардаад явна. За баярлалаа танд. Тэгэхээр хуулийн засгийн энэ удаагийн нэвтрүүлэгт улсын хурлын гишүүн Сүхбаатар оролцлоо. Бид нар улсын хурлын намрын чуулганаар баталсан засаг захиргаа нутаг дэвсгэрийнэч түүний удирдлагын тухай хуулийн эргэн тойронд ярилцлаа. Агарын цэнхэр долгионоор радио гүн өргөн нэвтрүүлэг цацагдаад 85 жилийн үдэж айл бүрийн хоймрт цэнхэр дэлгэц залраад 50 жилийн ардан өрхөж эдүүгээ цагт ирэхэд мэдээллийн хурд химжээ далайц асар ихээр нэмэгдэж иргэд олон төрлийн мэдээллийн сугаар дуу хоолой баяр сүрэн чөлөөтэй илэрхийлдэг болсон. Иймд бүх нийтийн ашиг сонирхол хэрэгцээ шаардлага нийцгүйц мэдээ мэдээллийг тэнцвэртэйгээр түгээдэг хуулиар тогтоосон эрх үүргийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн радио телевизийг байгуулсан. Хууль зааснаар олон нийтийн радио телевиз нь юуны төрөнд бодит мэдээллийг олж авах иргэний эрхийг хэрэгжүүлэх үүргийг эрхэм дээд зорилгоон болгодог. Иргэдийн бодит мэдээлэл олж авах эрхийг хэрэгжүүлэхин тулд олон ургалч үзэл, ил тод байдлыг эрхэмлэн аж ахуй нэгж байгуулах албан тушаалтан ховхон улс төрийн намын эрх ашигыг бус нийт үндэсний эрх ашигыг дээдлэн ажиллах үндсэн зарчмыг баримтлан ажилладаг. Олон нийтийн радио телевизийг олон нийтийн хяналтын системтэй байхаар хуульчилсан. Энэ үүргийг радио телевизийн үндэсний зөвлөл хэрэгжүүлдэг. Хараат бус байдлыг баталгаатай болгох үүднээс олон нийтийн радио телевизийг хэд хэдэн эх үүсвэрээ санхүүжэхээр хуульчилсан. Үүнд хязгаарлсан хэмжээний зар сурталчилгааны орлого, улсын төсвийн дэмжлэг, радио телевизийн үйлчлэгэн хураамж гэсэн 3 эх үүсвэрийг зааж байна. Эдгээрээс иргэдийн төлдөг үйлчлэгэний хурамж голлох санхүүжилтийг бүрдүүлэх ёстой. Олон нийтийн радио телевиз нь агцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг. Тэдний өмнө хариуцлах хүлээж хяналт дорн үндэсний эрх ашигыг дээдлэн үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага билээ.
Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Билэг билэгийн ээж. Цагийн саалтад мөнхөрсөн цэцэн мэрэгдийн шүлгүүд. Цаас номонд бичигдээгүй хэлж өнгөрсөн ёроолууд. Сэнхэр хатагд цагаан сүүний ёслолтой. Сал ухаан уян ерөөсөн бэлгэдэлтэй. Сайн сайхны тэмүүлэл ашлын бэлг учралтай. Аливаа бүрдийг андуугүй шилжсэн ардын хан ёсыг гүндүүгүй сахисан. Ерөөл